www.mongolianairlines.com хаягаар орж онлайнаар тизээ захиалах боломжтой боллоо. Нислэг хайх хэсэгт мэдээлүүдээ оруулан self flight товчийг дарна. Нислэгийн өдөр, цаг, хөрөх хот, уух хот зэрэг мэдээлүүдийг шалган check flight товчийг дарснаар та дараагийн хуудсанд шилжих болно. Нислэгийн өдөр, хөрөх, буух цаг гэх мэдээлүүдийг оруулан valid days товчийг дарна. Зорчигчийн мэдээлэл оруулах хэсэг өөрийн мэдээлүүдийг үнэн зөв оруулж purchase товчийг дарна. Сонгосон аяллийнхаа билет хинхцэг үнэн зорчих өдөр зорчих чиглэл зэргийг зөвшөөрч буй мэдээлэл болгон I have read the flight, I accept the service fees гэсэн хоёр сонголтыг чагтлан confirm trip товчийг дарна. Өвгүй мэдээллийг бүрдэж confirm товчийг дарснаар таны гүйлгээ хэлбэж билетээ нь захиалдаг болно. Банкны гүйлгээ амжилттай болсны дараа таны зорчих билет идэвхжиж таны имейл хаягаар илгээгдэх бөгөөд орох үйлс харагдах болно. Mongolian Airlines Group